Үгэл үйлдэж явахдаа за буун дуурахыг сонссон гэж хэлж байгаа. За тэгвэл энэ одоо мэдээг хөгжүүлж байгаа. За их сурвалжтай бид холбогдож байна. За та бидэнд хэдэн хүн одоо энэ хүү халахад өртөж одоо бооны сумд шархагдсан тухай мэдээллийг бидэнд өгөхгүй юу? За яг их сургуулийн байранд хэдэн одоо хэдэн хүн бооны сумд өрсөнд яг одоогийн байдлаар бол тодорхойгүй байна. За их сургуулийн байранд одоо энэ хүү одоо буун дуу гарахтаа зэрэгцэн. За яг гарсны дараа одоо их сургуулийн байрыг бол одоо хаасан. Okay, so Robert, you believe that you're telling us that right now the Kenyan military is on the scene, and this is a. За яг их сурвал Гариса их сурвалын гадна за Кени одоо армийн цэргүүдээс ирсэн гэсэн ийм мэдээлэл байсан. За тэгээд сургууль дотор байгаа оюутнуудыг гаргахын тулд одоо цэргүүд ажиллаж байна гэсэн ийм мэдээлэл энэ үнэн үү гэж байна. Энэ мэдээлэл бол үнэн. За их сургуулийн байрыг бол Кен улсын за армийн цэргүүд одоо хааж за энэ хүү одоо зарим одоо коллежийн коллеж дотор одоо бүслэгт одоо байгаа. За оюутан одоо багш ажилчдыг гаргахаар одоо ажиллаж байна. Аврах ажиллагааг яг одоо явуулж байна гэж хэлж байна. За мөн одоо энэ хүү одоо ажиллагаанд оролцож байсан. За Кени армийн одоо нэг цэрэг албан хаагчаас шархагдсан гэсэн ийм мэдээлэл байна. Yes, we believe that the attackers were wearing something close to a military fatigue. We don't know how many they were, but they are. За яг энэ хүү халдлагыг үйлдсэн хүмүүс нь одоо яг хэн байсан бэ? За бас хэрэг олон одоо хүн энэ одоо халдлагад одоо оролцсон бэ гэдгийг бас одоогийн байдлаар бол тийм мэдээлэл бидэнд алга. Тэгвэл энэ их сургууль яг халдлагад яагаад өртсөн бэ? Халдлагад өртөх болсон шалтгааны тухай ямар нэгэн таамаг танд байна уу гэж байна. За энэ хүү одоо халдлага гарсан сургууль бол за улсын одоо хамгийн том их сургуулиудын нэгэнд тооцогддог. За мөн одоо энэ болохоор Гариса хотын одоо захад буюу за хотоос одоо гадна бол энэ хүү сургуулийн кампус нь байрладаг. За их сургуулийн одоо ажилтнуудын нэг нь бас энэ хүү халдлагын үеэс гэмтэж шархагдсан гэсэн ийм мэдээллийг бид авсан. Some intelligence out there that maybe Al-Shabaab was planning an attack like this on one of the universities. Just give us some background here on this university. Is it large? How many students? Тэгвэл бидэнд энэ их сургуулийн тухай зарим мэдээлэл өгөхгүй н одоо хэр том сургууль вэ? Хэр олон одоо оюутнуудтай вэ? Тэгээд бас өөрийн одоо 5 цагийн үед гарсан халдлагын тухай өөр мэдээлэл байна уу гэж байна. За энэ бол одоо бас нэлээд олон мянган одоо оюутан суралцдаг. За улсын одоо том сургуулиудын нэг юм. За их сургуулийн одоо дотор байрнаас 500 гаруй оюутнууд бас амьдардаг гэж хэлж байна. Тэг сургуулийн за аюулгүй байдлыг хамгаалтын хувьд ямар арга хэмжээ авч ирсэн? За энэ одоо их сургуулийн хамгаалтанд за GSU гэдэг одоо дотоодын цагдаагийн одоо нэг тасаг бол их сургуулийн хамгаалтан дээр бол ажиллах юм байна.
Okay, Robert, we shall leave it there. Robert Alay Onyongo on the line there, a blogger in Nairobi, getting some good information. За from his бидэнд одоо sources on the блог ground at Pүрэв одоо University, хөтэлдэг. За finding Роберт some гэдэг хүн. 500 students on За энэ campus хүн at мэдээллийг time of хүргэлээ. the За их сургуулийн одоо дотор байранд 500-аар оюутнууд амьдардаг байсан юм байна. За мөн одоо халдлагын үеэр одоо нэг одоо цэргийн албанхаа өгч харахацсан. За мөн одоо энэ сургуулиас улстай Шабаб бүлэглээс сургууль байна. За энэ халдлагын одоо үйл явц бол яг дуусаагүй. За одоо аврах одоо ажиллагаа үргэлжилж байгаа гэсэн ийм мэдээллүүдийг за бид авсан байна. За тэгвэл энэ мэдээллийн дараа бид за ISIS бүлгийн за эргэн тойронд болж байгаа за мэдээллийг хүргэе. За одоогийн байдлаар бол Иракийн за Tikrit гэдэг хот ISIS бүлгийн хяналтаас бүрэн чөлөөлөгдсөн. За гэвч хотын одоо эргэн тойрон за аюул занал одоо хിവэр байна гэж мэдээлж байна. За Tikrit-ийг за Ислам халифатын бүлэглэлээс за чөлөөлөхөд маш их за хүчин чармаалт шаардлага болсон. За Америк нэгдсэн улсын за удирж байгаа өслийн за агаарын довтлогоог мөн за энэ үйл ажиллагаанд оролцсон юм. За нэгдсэн үндэсний байгууллагын за нэгэн төлөөлөх за Сирийн Дамаскас хотын нөхцөл байдлыг мөн танилцуулах юм. За тэгвэл энэ үед бас Tikrit хот руу буцаж явчээ. За Сирийн агентлагийн сурвалжлах баг за дөнгөж саяхан одоо чөлөөлөгдсөн Tikrit хот руу нэвтэрч чадсан байна. За мандаа фото зурагчин за багуудын за хийсэн дүрс бичлэгийг мөн үзэхэд за зарим хүмүүс тохиромжгүй байж болох юм. The smoke hangs thick over parts of the city we drive through. It's the smoldering of buildings, some people's homes. За нүрэнг болсон барилгуудыг бид харж байна. So they say they had to detonate. За зарим цэргүүдийг зэвсэггүйжүүлэх ажиллагааг за Иракийн за хүчин за амжилтгүй байсан учраас тэнийг агаараас довтлох шаардлагатай болсон гэж хэлж байна. За тэдний толгойлогчдын байрлаж байсан за байршлыг за бөмбөгдөн устгасан байна. За зарим бүсүүдэд за замыг за чөлөөлөх шаардлагатай болж байгаа юм. За яг энэ чиглэлээс за энэ хүү байшингаас цаашаага за Ислам халифатын бүлэглэлийн за ямар нэгэн аюул занал хэл байхгүй гэж хэлж байгаа ч за эдгээр барилгуудад тесрэх бөмбөг за байшуулсан байх болзошгүй гэж үзэж байгаа юм. Was a bulldozer lying on its side that they found filled with barrels that were за энд хажуу тийш харуулсан нэгэн Saddam Hussein's presidential compound where ISIS автомашин дотор за тесрэх бөмбөгүүдийг байшуулсан байсныг за зэвсэгт хүчнийхэн бол олж тогтоосон байна. За төрийн ордныг за Америк нэгдсэн улсын довтлогооноос ч илүү за дайралтанд өртөөд байгаа юм. Ислам халифатын бүлэглэл өнгөрсөн 6 дугаар сард за хяналтандаа авснаас хойш Tikrit хотоос маш олон 100 мянган хүмүүс за амнасаа алдаад байгаа юм. За холбооны цагдаагийн албаны офицер за офицерын хэлснээр бол за яг энэ хэсэгт бол бүрэн цэвэрлэгийг явуулж дууссан байна. За бидний хажууд за агаарын давталгоонд за өртсөн за нэг барилгыг харж болж байна. За нэгдсэн үндэсний байгууллагаас за зэвсэгт хүчин дэмжлэг болон за дэмжлэг үзүүлээд байгаа юм. За буу дууг одоо ч ихсэн сонсох боломжтой байна. За нэгэн цэрэг за Ислам халифатын бүлэглэлийн за гишүүний толгойг за барьсан байгааг бид харж байна. Энэ бол за Ислам халифатын бүлэглэлийн за гэмт итгээд байна гэж хэлж байна. Тэднийг баривчлан за толгойг нь тасдах явдаг бол харж болохоор
Секрет хотоос за CNN мэдээлэл хийлээ. За энэ үеэс Иран улсын за цөмөн хилцээрийн одоо хилцээрийг одоо байгуулах гэсэн талууд за яриа хэллээ үргэлжлүүлэн хийж байна. Улсын за төрийн нарийн бичгийн дарга за Ираны за төрийн тэргүүнүүдтэй уулзсан. За хилцээрээ хугацааг мөн сунгаад байгаа юм. За энэ бол одоо бидэнд гарч ирсэн за маш одоо чухал одоо боломж болж байна. За бид энэ боломжийг алдахгүй төлөө за хичээх ёстой гэж Иран улсын сайд хэлсэн байна. Joe, you think that these negotiations, they've gone on for so long, there's so much invested in them now. Тэгвэл энэ хөө одоо яриа хэлцээрийн за үйл явцын тухай за мэдээлэл өгөхээр за их сурвалж бидэнтэй холбогдож байна. I think it's very hard for the countries to walk away from the table at this point. За миний бодлоор бол за энэ улс одоо энэ хүү одоо хэлцээрийг цааш үргэлжлүүлэхэд за үнэхээр одоо хэцүү одоо байна гэж үзэж байна. Одоо хамгийн одоо сүүлийн шийдвэр за энэ бол одоо зөвхөн энгийн нэг хэлцээр биш за одоо улс төр болоод за улс төрийн одоо маш одоо чухал асуудлыг одоо хүндсэн за эмзэг сэдвийг хүндсэн за ийм одоо өргөн хүрээтэй одоо хэлцээр байгаа юм. За мөн одоо харилцан ойлгомжлын санамж бичгийг за үүнээс илүү одоо наривчлсан одоо илүү дэлгэрэнгүй одоо болгож байж за энэ хэлэлцээр бас илүү одоо амжилттай болж цаашид бас амжилттай одоо хэрэгжих үндэс суурь нь бол тавигдана гэж үзэж байна. Тэгвэл хэлцээрийг байгуулахад бас нэлээд одоо хэд хэдэн одоо сайн зүйл одоо гарсан гэж та үзэж байна уу? За гэхдээ яг одоогийн байдлаараас ямар ч одоо шийдвэр гараагүй юм байна. Таны хэлж байгаа зөв. За яриа хэлцээрийг одоо байгуулж байгаа талууд за одоо ингээ хэлцээрийг урагшлуулахад одоо хит хитэн одоо алхмыг одоо эерэг алхмыг хийсэн боловч за яг эцсийн шийдвэр за бүх талуудын одоо ашиг сонирхол нийцсэн одоо эцсийн шийдвэр одоо хүртэл гараагүй байна. За хэрвээ Иран одоо энэ хүү одоо хэлцээр за амжилттай одоо хэрэгжихгүй бол за Америкийн нэгдсэн улсын зүгээс Иран улсад одоо нэмэлт хориг арга хэмжээг одоо тавина гэж бол мэдэгдэж байгаа. By the supreme leader, but they're still taking provocative actions. And they're waiting to pounce on Rouhani, President Rouhani and Foreign Minister Zarif, if they come back with too many concessions of what they think is beneath the dignity of a great nation like Iran. Same in the United States. The real deadline for these talks is April 14th. That's when the U.S. Senate comes back. And if there isn't an agreement by then, you can expect the Senate to move sanctions. 5 дугаар сарын 14 гэхэд за эцсийн шийдвэр бол гарах ёстой. За хэрэг тийхгүй бол за одоо талуудын хувьд бол одоо нэлээд одоо хүнд байдал үүсэх юм төлөвтэй байгаамаа. Good to speak with you. We appreciate you being with us. Thank you. Танд баярлалаа. More than 2,000 ships are searching for 15 people missing after a trawler sank in the freezing waters of Russia's far east coast. За тэгвэл Орос улбаны улсын за Аст орнодод осол гарсны улмаас за олон хүн амаалсан байна. За усан онгоцон дээр 132 хүн за зорчиж байсан ба 43 хүн амь насаа алдаад байгаа гэсэн мэдээлэл ирсээр байна. За тэгвэл энэ хүү одоо заагас агнуурын онгоц за gallons of water to end California's drought crisis. So will the state's new mandatory water restrictions make any difference? Spoiler alert. This month on Living Golf, the top tournament in the game. It's probably one of the few golf courses in the world that doesn't have a weak hole on it. It's defending champ. My driver's going straight. That's my best weapon. And the lifetime legacy. When they introduce you on the first tee, it's always Masters champion. I'm going to be invited to this tournament for the rest of my life. How cool is that? The Masters on the next Living Golf. Today on CNN in association with Rolex.
Where will the business story go today? Recognizing the A350 is easy. How quickly are those laws going to have an impact on Italy's unemployment? CNN journalists go to the places. Do you understand the Tesla phenomenon? To the people. Hi, Richard. To the heart of the question. Your financial future is at stake, and we'll help you make sense of it all around the globe. CNN Business. Mr. President, welcome to the program. John Stewart, Archbishop Justin Welby, welcome. Grace and Perry, good to see you. I love this idea that Britain was this big enveloping quilt that you could wrap yourself up in. I'm sure you must be their first cycling president. You were trying to show the absurdity of these preconceived notions. What do you want people to take away? This type of authoritarian regime is unsustainable. When the anti-Balakas came to your village, what did you do? We wanted to try and negotiate, but they wouldn't listen to us. What are you telling the parents now? Because they say, we saw our children alive and we want to get them back alive. Holy Father, you played a key role in establishing the Global Freedom Network. What exactly motivated your passion? Human slavery is a crime against humanity. Many of our institutions are busy apologizing for sexual abuse of children. The church has to get it right. Amanpour, tonight on CNN. An update now on the breaking news out of Kenya. Local media report. За бид одоо Кенийн их сургууль гарсан. За нэгэн халдлагын тухай шуурхай мэдээг хүргэж байна. За энэ бол Кени улсын за Гариса гэдэг сургуулийн байранд гарсан. За үүрийн одоо 5 цагийн орчим за сургуулийн одоо оюутнуудын одоо дотор байрны одоо орчимд бол гарсан. За яг халдлага одоо буун дуу гарах үеэр оюутнууд за дотор байранда унтаж байсан гэсэн ийм мэдээлэл гэрчийн зүгээс өгч байна. За харин одоо энэ одоо буун дууг сонсон гэрчийн хэлснээр за тэрээр яг сүм дотор залбирал үйлдэж байхдаа үүрийн залбирал үйлдэж байхдаа за яг энэ хүү одоо буун дууг сонсон гэсэн ийм мэдээллүүдийг бид аваад байна. За тэгвэл Калифорни мужид за анх удаа за ус буюу одоо гол мөрний одоо усанд одоо хязгаарлалт тавьсан гэсэн ийм мэдээлэл байна. За энэ одоо ус hard to grasp where we are. How much is a permanent climate change? How much is a temporary? Уур амьсгалын өөрчлөлт за энэхүү одоо өөрчлөлт одоо бидэнд яаж нөлөөлж байгаа гэдгийг за бид яг одоо энэ газраас за яг энэ одоо нөхцөл байдлаас харж болж байна. За энд одоо ямар ч одоо цас одоо хурд тундас одоо буухгүй байна. За бид энэ дэлхийн ертөнцийн байдал өөрчлөгдөж байгаа учраас за бид өөр зүйлийг одоо хийх шаардлагатай болж байна. Хязгаарлална. За ундны усыг хязгаарлах. За үүнээс гадна за ус хэвнэх за тоног төхөөрөмж гэртээ суйрлуулах шаардлага тавьж байгаа. За Калифорни мужид одоо ган нүүрснээс хойш за 4 жил өнгөрсөн байна. За энэхүү одоо гангийн аюулаас гэтлэхийн тулд за одоо 11 тэрлион галлон одоо ус буюу за усны нөөц хэрэгтэй байна. За Америк нэгдсэн улсын за нийт самар жимсний за үйлдвэрлэлийн талыг бол тэнд үйлдвэрлэн за ургуулдаг байгаа юм. За бид энэ асуудлаар ярилцахаар за сургуулийн профессортой холбогдоод байна. Well, there's no doubt that this is a bad event. It's the most severe drought on record. We're experiencing the hottest. За бид сүүлийн үед за Калифорни мужид бол одоо цаг агарын хэм одоо хит одоо цаг агаар хит дулаарах за мөн одоо их хэмжээний одоо ган гачиг нүүрлэх зэрэг ийм одоо асуудлуудтай тулгараад байна. За энэ бол одоо нийт одоо уур амьсгалын өөрчлөлтийн одоо улмаас үүдэж байгаа. За зөвхөн одоо нэг хэсэг за нэг одоо
өөрчлөлт гэж хэлж болно. За хурд тундасны одоо хэмжээ одоо маш бага байгаа учраас за сүүлийн одоо 1200 жил орчимд одоо нүүрлээгүй за хамгийн одоо аимшигтай ийм одоо гангийн аюул за бидэнд бас яг одоо тулгараад байна. За энэ бол яг одоо ч гэсэн за бас ирээдүйд ойрын ирээдүйд ч гэсэн үргэлжлэх ийм хандлагатай байна. About the impact that the elevated temperatures are having, and that is a direct result of climate change. Is that right? За тэгвэл яг энэхүү одоо ган нүүрлэхэд одоо нөлөөсөн за хамгийн чухал зүйл нь одоо хурд тундас одоо баг бууж байгаатай холбоотой гэсэн. За энэ тухай мэдээлэл өгнө үү? За тэгвэл энэхүү одоо өөрчлөлттэй холбоотой за Калифорни мужийн захирагчийн зүгээс за усны одоо хязгаарлалтыг одоо усны хэрэглээг 25% одоо хязгаарлах, бууруулах за ийм одоо тушаалыг гаргасан байна. За мөн одоо маш их одоо халалт үүсэж байгаа учраас за мөн одоо байгалийн хийн одоо иргэдийн байгалийн хийн хэрэглээг одоо хязгаарлах за ийм шаардлага ч гэсэн гарсан. We've seen a doubling of the percentage of low precipitation years that become drought. So we really have high confidence that this is influenced by global warming. Sure, we're out of time. I just want to ask you a very quick question. So if this is the new regime, if you like, if this is the future, is a 25% cut and how much water we use to water the lawns? За тэгвэл муж даяар одоо иргэдийн усны хэрэглээг 25% хязгаарласнаар за ямар өөрчлөлт бий болох вэ гэж байна. За Калифорни мужийн нутаг дэвсгэр бол өмнө одоо октоор уур амьсгалтай байсан бол за одоо бас уур амьсгал цагаан уурын байдлаас нэлээд их өөрчлөгдөд байна. Тийм учраас за энэхүү одоо Калифорни мужийн захирагч зүгээс авсан арга хэмжээ бас үр дүн өгнө гэж би үзэж байна. За энэ бол үнэхээр одоо муу онцгүй мэдээ байна. Та CNN-ийн мэдээний өрөөг үзэж байна. More than doubled in the last 5 years. There's more ideas, more opportunities. It's created more wealth, just not for all. As the economic gaps widened, the issue is, are you getting your fair share? The business world has many options, so we'll sift through the jargon, making you better informed, ready to get your slice of the pie. What does it mean to go there? It doesn't mean reading about it. It means packing a bag and going there and talking to the people. Talking to activists in secret. Activists risking their lives for speaking to a Western journalist in Damascus. Talking to people on the margins of the story about how they're affected by the decisions of those much more powerful than them. That is why I go there, to get the story firsthand. With CNN's On the Road, you've explored some of the world's most incredible places. Don't you know that I won't stop till I take you to the top of the world. Where will we go next? Food is art. So I use a pen brush and I use food as a palette. If we don't have diversity in life, we have nothing. Food was a way of expressing myself. Like you go to a restaurant and you have to eat. It's like also feeding, your mind and your soul. Culinary Journeys, Friday on CNN. Pie. What a delicious way to think about wealth. It shows who's getting how much and who's left wanting more. In today's business world, we want to know how money is made and spent and who decides where it goes. On Quest Means Business, we'll meet those people and hear their ideas and along the way, help you find your profitable piece of the pie. Quest Means Business, Tuesday through Saturday, only on CNN. Well,
want to update you on our breaking news here on CNN. Gunmen have attacked За шуурхай мэдээлэлээр сүүлийн мэдээллийг танилцууллаа. Кenya ангийн их сургууль дээр за нэг зэвсгэлсэн гэмт итгээд за гал нийсэн байна. За цагдаагийн газрын ажилтнуудтай за буудалцсан гэх мэдээлэл байгаа юм. За энэ үеэр за 2 цагдаагийн албан хаагч бол нэгэн за оюутан шархтаад байгаа юм байна. За энэ үеэр гэрчүүдийн хэлж байгаагаар за их оюутнууд за оюутны байранд унтаж байсан гэж байгаа юм. За бас нэг гэрчийн хэлж байгаагаар за үүрийн 5 цагт за буун дууга арахад тэрээр за нэгэн сүм дотор за мөргөл үлдэж байхаар сонссон гэж байна. За Америк нэгдсэн улсын за нэгэн сенатч за авилгалын хэрэгээр одоогоор буруутгагдаад байгаа юм байна. За Нью-Жерси мужаас сонгогдсон сенатч нь за өөрийгөө буруугүй гэж хэлж байгаа юм. За 2-3 жилийн хугацаанд би за хууль зүйн яамны за шалгалан дээр амьдэрсэн одоо хүртэл энэхүү за шалгалт одоо дуусаагүй за улс төрийн зорилготой байсныг би хэлж байна. Энэ бол улс төрийн зорилгоор миний за үзэл бодлыг боох гэсэн би харж байгаа гэвч тэдэнд их боломжийг би өгөхгүй. Би үзэл бодлоо чөлөөдөө илэрхийлнэ. За намайг бомлох гэсэн за тэр хүмүүсийг би олон нийтэд зарлана гэж хэлж байна. За сенатч за нэг харааны за эмчэд чэс завилгал авсан хэрэгээр мөн шалгаж байгаа юм. За яг энэ үеэс ISIS бүлэг за Сири улсын дөрвөсдийн байрлаж байгаа. За лагер руу бас ойртож очиж байна гэсэн мэт байна. ANA is your doorway to the world, to new experiences and untapped opportunities, to destinations in Japan and North America. Our renowned Japanese hospitality makes even the furthest journey as effortless as a single step. And it's all by design. When you follow a story, you may be asked to take risks. And sometimes go down a path that's not marked. That's where you find a brotherhood risking it all. Or a fighter who's had a change of heart. When you dare to take risks, you witness passion and persistence. And that's where change happens. From Beirut, in New Delhi, from Jerusalem, in Jordan, in Doha, in Istanbul, in Cairo, and here in Abu Dhabi. All roads are barricaded to Taksim Square. These are the midday prayers. You can see the security. He's been shaking people's hands. He's been hugging children. This is the old city of Jerusalem, and this is a melting pot of religion. What is the nature of your support for Hamas? Can we clear this up? Let me push you once more on this because this is important. How big a concern should this be for not just Turkey, but the West? Tell me something even locals might not know. Who is the biggest influence? Is it still family? Connect the world with Becky Anderson, tonight on CNN. I'm Christy Lustad in Hong Kong, and this is CNN. This is CNN Breaking News. Welcome
За бид яг одоо за дэлхийд даяар за Кен улсын их сургууль гарсан. За зэвсэг талхлагын тухай шуурхай мэдээ хүргэж байна. За дотоодын NTB телевизийн мэдээлснээр за хэд хэдэн хүн одоо энэ хаалгаар улмаас шархсан гэж байна. Гэршүүдээ хэлж байгаагаар за гэмт этгээдүүд за цэргийн уцас өмссөн бөгөөд за орон нутгийн хэвлэл мэдээлэл хэлж байгаагаар за цагдаагийн албан хаагчтай мөн буудалцсан гэх мэдээлэл байна. За Исламын халифатын бүлэглэл за Сирийн за Дамаскас хот руу за давшин давталсаар байгаа юм. Танд их сонирхогчийн ухцаар авсан бичлэгээс харахад за Дамаскас хотод Ислам халифатын бүлэглэлүүд за бусад босгогчдын бүлэглэлтэй за дайтаж байгааг энэ бичлэгээс харах болцож байна. Нэгдсэн үндэсний байгууллагын за төлөөлөгч за Иерусалим хотоос бидэнтэй холбогдож байгаа юм. За танай байгууллагаас өдөрт за 400 гаруй хайрцаг хүнсийг за тухайн бүсүүдэд за хүргэх ёстой байдаг. Хэрвээ дэх боломжгүй үед юу болох вэ? За бид 12 дугаар сарын 6-наас за өнгөрсөн 7 хоног хүртэл за энэ одоо Сир улсын дөрвөгчдийн байрлаж байгаа лагерт за өдөр бүр за нэг удаа за 400 удаа хайрцаг хүнсний тусламжийг бол хүргэж байсан. За яг таны хэлсэлчлэн за яг өдөрт за хамгийн багадаа бол 400 удаа хайрцаг за хүнсний тусламжийг тэдэнд бол өгөх шаардлагатай байдаг. За тэд одоо өнгөрсөн 7 сарын байдлаар ихэд бүр ямар ч одоо цэвэр усны нөөцгүй болсон байсан. Мөн одоо ямар зүрийн одоо эмчилгээ за эм тэрэ байхгүй байсан улмаас за эмэгтэйчүүд одоо нэраллахд бас маш одоо хэцүү за хүнд ийм одоо нөхцөл байдалтай байсан. За тэгвэл бидний одоо хэлж байгаа зүйл хамгийн одоо уриалах ёстой зүйл уриалж байгаа зүйл бол за энэхүү одоо улс төрийн энэ замбраагүй байдлаас энгийн номхон иргэдийг ялангуяа насанд хүрээгүй бага насны хүүхдүүдийг ийм одоо зөрчил хямралаас хол ойлгооч гэсэн ийм зүйлийг бид уриалж байна. Таны бухимдлыг би ойлгож байна. За таны хэлсэнчсэн за палестинчуудад амьдрах боломжгүй нөхцлүүд байгааг дайлж байна. За олон улсын байгууллага болон бусад дэлхийн улс орнуудаас ямар тусламжийг үзүүлвэл зохих байх вэ? Яг одоогийн байдлаар хамгийн чухал зүйл бол аюулгүй байдал. За эмэгтэйчүүд за ялангуяа одоо хүүхдүүдийг аюулгүй байлгах. За тэдэнд одоо үнэхээр одоо яг хамгийн тэднийг одоо альва одоо халдлага за альва хүчирхийллээс одоо хамгаалах за аюулгүй байлгах за үүн дээр нэмээд одоо ийм тариа за хоол хүнс цэвэр усны тусламж зэрэг одоо хүнний одоо энгийн наад захын хэрэгцээний зүйлсийг за эдгээр хүмүүст одоо хүргэх за тэдэнд одоо хангах за ийм одоо шаардлага байна. Гэхдээ за эдгээр одоо хүмүүс тусламж хүргэх зам за бололцоо бас бидэнд бол хомс байна. За мөн одоо дотоодод шилжин суурьшиж байгаа иргэд за нэг газар төвлөрөөгүй за маш одоо өргөн удам газар нутагт одоо тархан одоо амьдарч байрлаж байгаа учраас за тэдэнд одоо хурч очиход за яг хэрэгцээтэй шаардлагатай зүйлсийг одоо хүргэхэд үнэхээр одоо хүндрэлтэй байна гэж би хэлнэ. За үнэхээр хэдэн 100 мянган хүмүүс гэр орноо алдсан. За одоо Палестин улсад за үнэхээр одоо Сир улсын маш олон за үнэхээр ганцхан одоо Сир төдийгөө за Палестин улсад ч гэсэн за үнэхээр одоо олон мянган хүмүүсээс орон гэрэг болсон за олон мянган хүмүүс бол байгаа. За тэдний зарим нь одоо Сир улсад одоо ирж бас толгой орогдож байгаамаа. Таны хэлсэн чинь аюулгүй байдал гэдэг за хамгийн чухал толгомдоод асуудал болоод байгаа юм. За танай байгууллагаас хэдий хүнс хангамжийг за хүнсээр хангах за зорилгоо биелүүлж чадахгүй байгаа гэдэг хэлж байна. За тэгвэл энэ үед бас палестинчууд за олон улсын
эрүүгийн одоо шүүхэд бас нэгдсэн гэсэн ийм мэдээ бидэнд ирээд байна. Israel is not a member and says the move undermines the chance for peace. Israel's foreign ministry calls it political, cynical and За энэхүү одоо нэгдсэн явдлыг за үнэхээр одоо маш одоо чухал үйл явдал болсон гэж Палестин улсын гадаад хэргийн яамны сайд бас тэмдэглэсэн байна. За тэгвэл энэ үед бас өөр нэгэн мэдээ. За За энэ сургууль одоо цэргүү одоо армийн одоо албан хаагчдаар бол бүслэгдсэн. За ийм байдалтай байна. The 443 highway separates Bet Ur al-Foka school from Al-Tira village, where all of its 200 Palestinian students live. За энд бас 200-аар одоо Палестины сурагчид амьдардаг. Still under construction. They have their concerns toward the settlers, Obida says of the soldiers, and that's why they come every day to make sure that the За энд одоо өдөр бүр маш олон хүн ирж байгаа учраас за тэднийг одоо байршуулах, за тэдний одоо оршин суух газрыг одоо олоход бас нэлээд хүндрэл учирдаг аа. He says the school is our right. Father and my aunts and uncles studied here. За түүний одоо гэр бүлийнх нь за ах болон одоо наагц ах нар нь бол энэ сургуульд бол суралцж байсан юм байна. The soldiers say they guard the road to make sure Obida and his friends cross the underpass and return home without. За одоо улсын одоо цэрэг арми албан хаагчид за тэднийг одоо энэ хөө хонглоор одоо гарч аюулгүй байдал хүрэхэд бас тусалдаг гэж байна. These negotiations have become like a Trojan horse. While you are negotiating on the table land for peace, they're taking the land from under the table piece by piece. We can't go on like this. Palestinian official Nabil Shah says his government has lost hope in direct negotiations with Israel, so they are turning to the International Criminal Court. It's an accumulation of a group of international measures that would somehow make the Israelis recalculate the cost of their occupation. Palestinian membership in the ICC enables the court's prosecutor to decide whether to investigate alleged crimes. За тэгвэл Палестин улсын олон улсын одоо эрүүгийн шүүхэд нэгдснээр за эрхэн зөрчигдсөн Израиль улсын иргэдийн одоо хэргийг шийдвэрлэх за тэргээр хэргийг одоо дахин сөхөх за ийм одоо боломж бас хамт нэгдэж байгаа. You don't need an ICC to come here to investigate Israeli practices because we have our own domestic system. За бид заавал одоо тий олон улсын одоо эрүүгийн одоо шүүхийн тусалцааг бол авах хэрэггүй. Бид нар өөрсдөө одоо энэ хэргийг шийдвэрлэх за шүүх одоо өөрсдийн гэсэн хууль зүйн одоо тогтолцоо бидэнд байгаа. He's being angry a lot lately, says Obida's mother. Maybe it's because of the school and the situation he faces every day. За тэр сургууль дээр болж байгаа одоо ийм үйл явдлын улмаас манай хүү өдөр болгон одоо бухимдалтай ууртай байдгаа гэж одоо нэгэн сурагчийн ээж нь хэлж байна. Тэд нар одоо өөртөө бие дааж хийх одоо аливаа зүйлийг бие дааж хийх ямар ч одоо ирэх байхгүй. За зөвхөн одоо Палестины одоо удирдлагуудын хэлсний дагуу л одоо аливаа зүйлийг хийх хэрэгтэй байдгаа гэж сурагчийн ээж нь хэлж байна. За бид түр засарсны дараа за Кenya хотод бас Кениягийн нэг их сургуульд болсон будалцааны талаар дэлгэрэнгүй мэдээлнэ. ANA is your doorway to the world. To new experiences and untapped opportunities, to destinations in Japan and North America. Our renowned Japanese hospitality makes even the furthest journey as effortless as a single step. And it's all by design. This month on Living Golf, the top tournament in the game. It's probably one of the few golf courses in the world that doesn't have a weak hole on it. It's defending champ. My driver's going straight. That's my best weapon. And the lifetime legacy. When they introduce you on the first tee, it's always Masters champion. I'm going to be invited to this tournament for the rest of my life. How cool is that? The Masters on the next Living Golf. Today on CNN in association with Rolex.
impact firsthand. When you face the reality of famine, genocide, and natural disaster, you can't help but be affected. But these experiences are important. They give us knowledge. She says yes, women are the future. And they give us no choice but to ask questions, especially the ones people don't want to answer. This is a pretty shocking picture. Would you condemn President Assad for 100,000 plus deaths? These experiences don't just make it possible for us to know where the story might go. They demand that we go with it. Welcome back. We're following breaking news from Kenya. За бид Кениос их сургууль гарсан. За шуурхай мэдээг үргэлжлүүлэн хүргэж байна. За CNN агентлагийн түнш, за NTV телевизийн мэдээлснээр за хамгийн багадаа бол 2 хүн шархагдсан байна. За хідэн гимт этгээд байсан нь бол тодорхойгүй байна. За ямар ч байсан за гимт этгээдүүд цэргийн за хувцас өмссөн байсныг бол мэдж байна. За эдний дотуур байранд хэд хэдэн буун дуу гарсан. За энэ одоо халлах гарсан их сургууль нь за босгочдын Ал-Шабаб бүлгээс одоо бүлгийн бэхлэлтээс холгүй байдаг гэж байна. За Америк нэгдсэн улсад за шашны эрх чөлөөний тухай хууль мөн маргаан дагуулад байгаа. За Арканса мууч мөн за энэ хуулийг мөн хэрэгжүүлэхээр болоод байгаамаа. За энэ одоо хуулийг бол хэрэгжүүлж байсан. За гэхдээ одоо үүнд бас өөрчлөлт оруулах хэрэгтэй гэж бол үзэж байгаа. Арканзас мужийн за захирагч бас мэдгдсэн байна. За Арканзас мужийн зүгээс за энэхүү одоо хуулийг за илүү одоо мужийн хууль гэхээс илүү за холбооны одоо улсын одоо хууль болгон одоо өөрчлөхийг бас хүсэж байгаа маань. За тэд биднийг сонсож байна, тэд таныг сонсож байна гэж хэлж байна. За өнөөдөр олон одоо мянган хүн за өнгөрсөн 7 хоногийн турш одоо энэхүү хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах засвар хийхийг бол шаардсан жагсаж байна. За харин одоо удирдлагын зүгээс хэлж байгаагаар за олон нийт энэ одоо хуулийг одоо сайн ойлгохгүй байна гэсэн ийм тайлбарыг бас өгч байгаа. It's about the message that's on that cake. It's about freedom of speech. So you're saying he would have to bake the cake, but he wouldn't have to put congratulations on the top of it? Тэр ижил хүүсдэн хүмүүс за хүсэлтийн дагуу за бялуу хийж гисэн за хүснийхэн дагуу дээр нь бичихгүй гэсэн үгүй. За тэгвэл мужид одоо үйл ажиллагаа явуулдаг. За томхон компаниудын гүйцэтгэх захирлууд за энэхүү одоо мэдээлэлтэй одоо санал нийлэхгүй байгаа гэдгээ илэрхийлж байна. За үүний нэг жишээ нь за Walmart группийн захирал бас энэ тухай үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлсэн. За мужийн захирагчийн хүү за мужийн захирагчийн хүүн хүртэл за энэхүү одоо шашны эрх чөлөөг одоо хамгаалах тухай хуулийн төслийг одоо эсэргүүцэж байгаа гэдгээ Facebook хуудасаараа дамжуулан илэрхийлсэн байна. За Жоржиа мужид жин за зарим за компаниуд за шашны эрх чөлөөний тухай хуулийг мөн хэрэгжилтийг хүсэл тавиад байгаа. За тэгвэл энэхүү одоо эрх чөлөө, шин шүлэх эрх чөлөөг хамгаалсан за энэ хуулийн дэмжигчдийг одоо олох нь бол тийм ч хэцүү биш байна. За наадхан одоо үйл ажиллагаа явуулдаг за бизнес дэлгүүрлээ ороход за энэхүү одоо хуулийг одоо дэмжих одоо ийм хүн гарч ирсэн байна. За тэрээр энэ хуулийг за одоо ижил хүүстэнтэйгээ явуулдагч хүмүүсийг эрхийг хязгаарласан одоо хууль болсон гэдэгт бол ерөөсөө итгэхгүй байгаа.
За бидэнд үйлчлэхгүй байх гэдэг нь за тэднийг үзий яаж байгаа гэсэн хэлбэр биш юм. Тэдэнд үйлчлэхгүй байлаа ч гэсэн тэдэнд хайртай байж болно шүү дээ. За өөр нэг цэцгийн дэлгүүрт ч гэсэн за яг ийм үйлсэл бодолтой за нэг хүн байна. За би өөрийн зүсэг бишрлийнхаа дагуу тэдэнд үйлчлэхээс татгалзаж байна. За хууль нь тэгж зайлшгүй үйлчлэх ёстой гэж заасан ч би зүсэг бишрлийнхаа дагуу за би татгалзах болно. Бусад хүмүүс юу ч хийлсэн хамаагүй би зүсэг бишрлээ даах болно. За бидний зарим за яриа өгсөн хүмүүс за нүүр царайгаа үзүүлэхийг хүссэнгүй. За тэд бизнесүүдэд за шашны эрх чөлөөний тухай хуулийн дагуу за зарим бүлэг хүмүүст за үйлчлэггүй байх эрхийг нь хамгаалахыг хүсэж байгаа юм. Or commit adultery, would you serve them? Yes. Well, why would you serve them but not serve someone who is gay? It's just a different kind of За sin. Библийн шашин за гэр бүлийн гадуурх за явдлыг за муу дурдсан байдаг. Тэгэхээр гэр бүлийн гадуурх явдал гаргасан хүнд та үйлчлэг өгөхэд за тийм гэж хэллээ. Тэгээ ягаад за бэлгийн шиг хандлагын дагуу та ягаад гадуурх вэ гэдэгт нь бол тодорхой хариу өгсөнгөө. За тэгвэл Индиана мууч за энэхүү одоо шашны эрх чөлөөг хамгаалах за хууль одоо хуулийн улмаас одоо хамгийн хурц маргаанд дэгдсэн за ийм мууж болж байна. За нэгэн бизнес эрхлэгч эмэгтэй түүний за эрхийг хамгаалж байгаа гэж энэхүү хуулийн талаар ярьсан юм. Хэрвээ за хурмандаа за манахаас пицца захиалсан тохиолдолд бид татгалзах юм аа. За энэхүү пицца газарт за сүрдүүлэн за энэхүү Walmart-ын луу за Memories Pizza компани за рестораныг шатаахад надтай хэн нэгдэх вэ гэсэн за твитийн дараа за энэхүү пиццаны газар нэг өдрөөр за хаалга хаагаад байгаа юм байна. Inspiring lifestyle today. This 7.5 million square meter plot of land at the edge of the Sinai Mountains is 3 kilometers from the Red Sea. But the sea is coming to the resort in the form of the world's largest saltwater lagoon. It's 120,000 square meters, but creates over 3.5 kilometers of shoreline. It is really an amazing technology. Why? Because it creates value for all the real estate around it. Imagine your view is overlooking this beautiful blue turquoise lagoon, which is super. Sharbutley is a firm believer in the potential of Sharm. He says Egypt, which peaked at 15 million visitors before the 2011 uprising, should be able to compete with the likes of Turkey, Spain, and France. 1 square meter in association with Emma, inspiring lifestyle today. Food is art. So I do use a pen brush and I use food as a palette. If we don't have diversity in life, we have nothing. Food was a way of expressing myself. Like you go to a restaurant and you have to eat. It's like also feeding, your mind and your soul. Culinary Journeys, Friday on CNN.
relationship changed fashion history. I'm Domenico Dolce. I'm Stefano. We are here in Hong Kong. This month on Talk Asia, the men behind the eponymous brand sit down with us as they open up about their comments on IVF. Every people is freedom for choose what you want. This for me is democracy. And being partners in work and life 30 years on. That's the power of love. Talk Asia. Saturday only on CNN. If you're just joining us, we'd like to update you on the breaking news out of Kenya. За бид Кени их сургууль дээр гарсан. За хаалгын тухай мэдээллийг шинжилэн хүргэж байна. За Кенийн NTV телевизэн мэдээлснээр за 2 цагдаа албаагч нэг оюутан өгсөн. За мэд гэрчийн мэдүүлгээр за ингээ буун дуун за өөрийн 5 цагийн үед за салиуд буудаж байгаа юм шиг сонсгдсон гэж хэлж байгаа юм. За гимт итгээд хідэн гимт итгээд байсныг бол мэдэхгүй тодорхойг байгаа. За цэргийн хувцас өмсөн. За тэд их сургуулийн байран дотор за гал нээсэн юм а. За Атланта мужид за сургуулийн за 11 багш нар за сурагчдаа за улсын шалгалтын дээр за хуулгад тусалсан гэх за хэрэгээр за ял идэх болцсошгүй байна. За тэгвэл Атлантад за өмнө нь ч гэсэн ийм хэрэг бол гарч байсан. За 2011 онд одоо хэд хэдэн багш за хуулах буюу за одоо хуурамч одоо мэдээлэл өгсөн гэдэг ийм хэрэгээр бас шалгагдаж байсан юм а. За тэгвэл энэ удаа за Антарктидад за цаг агарын одоо байдал за хамгийн одоо дээд түвшиндээ хүрлээ гэсэн ийм хүрч магадгүй гэсэн ийм мэдээлэл байна. Pedram Javaheri, our meteorologist, joins us now. Is it really hard to draw anything out of that? I mean, if it's hit record temperatures, we know in the last 63 Fahrenheit. За 63 Фаrenheit болцож 63 градусын за дулаантай гэж зааж байна. За тэгвэл сүүлийн жилүүдэд за Антарктид орчмын за мөсөн голууд бас маш ихээр бол хайлж байгаа гэсэн ийм мэдээллүүд бол тогтмол ирж байсан. За гэхдээ Фаренгейтийн 63 одоо хэмийн халуунд за бас одоо нөхцөл байдал бол илүү одоо хүндрэх нь тодорхой. За тэгвэл яг одоо Эсперанзагийн бааз дээр за хамгийн одоо халуун за хэм бас бүртгэгдсэн гэсэн ийм мэдээлэл байна. And glaciers have been melting there as well. Okay. Okay. Okay, well, thank you. No, okay. So where we go up to that, guys? There we are. Okay. Okay, well, shopping just got a bit easier. Amazon's new gadget lets you... За тэгвэл бүгдрээ илүү одоо сонирхолтой мэдээлэл хүлээж авъя. За Amazon Dash гэдэг нэртэй болсон бөгөөд за онлайн за шопинг за ирээдүй болох уу гэж асууж байна. За тэгвэл Amazon-ы үйлчлүүлэгчдээ 100 сарын баяр за хамаагүй одоо эрт ирсэн бололтой. За Amazon компани одоо үйлчлүүлэгчид за зөвхөн ганцхан одоо товч дарснаар за онлайн худалдан авалтыг одоо хийх ийм боломж бол тэдэнд нэгдсэн байна. За энэ бол одоо Amazon компани одоо үйлчлүүлэгчдэд зориулан одоо гаргасан за хамгийн сүүлийн одоо шийдэл за ганцхан товч дарснаар за одоо таны захиалсан бараа бүтээгдэхүүн за хаалганы шин үүдэнд одоо таны хүлээж авах болно гэж байна. За ийм одоо амар одоо байдал энэ ийм одоо шийдэл нь за мэдээж бол одоо үйлчлүүлэгчд бол одоо маш одоо ашигтай. Alexa, give me my flash news briefing. За одоо бүр одоо ингэ товч дарахгүйгээр за зөвхөн одоо өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг одоо хэлснээр за бас тэр үйлчилгээгээ за бас авах ийм боломжтой болж байгаа юм байна. Walmart, Best Buy, other sort of physical retailers are getting into this
За Walmart болон одоо бусад eBay зэрэг бусад онлайн худалдан онлайн дэлгүүрүүд ч гэсэн за яг иймэрхүү үйлчлэгийг явуулахын тулд бас өрсөлдөж байгаа. За одоо төрөл бүрийн за бараа бүтээгдэхүүнийг за яг ийм одоо амар хэлбэр шийдлээр бас хүлээж авах, худалдаж авах боломжтой гэж байна. Мөн одоо алсаас удирддаг за онгоцоор өөрийн захиасан бүтээгдэхүүнийг одоо худалдаж авах боломж за аль хэдийн нэгдсэн байна. За одоо ганцхан одоо жижиг товчиг дарснаар за хэрэгцээтэй бүх бараг худалдан авах за ийм болцоог Amazon компаниас олгож байгаа юм байна. За манаас түүлч Jake Tap боллаа. За энэ цагт бидний хүлээн авч үзсэн та бүхэнд баярлалаа. Сайн ашиглалаа. За би дараагийн цагийн мэдээллээр за Кен усад гарсан халдлагын тухай хүрэх болно. Hello, I'm Richard Quest in New York, and you're watching Eagle News TV, CNN's exclusive affiliate in Mongolia. Whatever you're up to, I hope it's profitable.